бурхан сан байцгаа нөө энэ ураа бодсод үе явдалд орхон номоос төвөрлөн хөрвж байгаагийн уурын уг шалтгааны төвч хэсгээс та бүхэнд номын тайлбар хүргье. Эхэнд нь ном хэлж байгаа хүн болон сонсч байгаа хин бэ? Сэтгэлээ засах хэрэгтэй учраас санжиж чадсан мө боё дээд төлөвний авралыг одуулан бодин сэтгэлийг үүсэх энэ утгыг өгүүлсэн номыг чадчихвал хамтдаа уншъя. Хэрвээ чадвал өмнө хэлсэн айдлаар бодож гоорой. Санжи чөнөн цогжи чөнөн лаа жанчо бардо таны жавсоче таги чөшө чиви цонамжи доло пенчерон санчен дубарышо санжи чөнөн цогжи чөнөн лаа жанчо бардо таны жавсоче таги чөшө чиви цонамжи доло пенчерон санчен дубарышо санжи чөнөн цогжи чөнөн лаа жанчо бардо таны жавсоче таги чөшө чиви цонамжи доло пенчерон санчен дубарышо. Tadala mümi ta mingan je wan bu ta che chen lo san chu che chun lo je wa che wa na. San je sun ba rab du she shan de bi chur chur wa de ta she che tan bi chun na chir ne ter shen shi. Nam wa la ye ke dan lu dan ne chen gan tu lan ta dan bi ye ke nam dan to wa kun je ta na che chan bar tam je ke do ta ge che ten do. Za bu chu du yaw tal orkhi no man. Амтны тусын тулд би өөрөө гэн бүгдийг арилгая гэсэн бодин сэтгэлийг хэрхэн төрүүлэх, түүнийг төрүүлээд амтны тусын тулд ямар зохиол буюу одоо ямар үүлийг өөрөө эрхэмлж явах вэ гэдгийг өргөн дэлгэрээр ингэж удаа ялцсан гайхамшигтай ном байгаа. Тэгвэл энэ бүгдээс амтны тусыг бүтээхэд төвчээр хэрэгтэй. Хүн туслая гэхэд одоо хязгааргүй амтны тусыг биш юма гэхэд хүн одоо өөрийн ахтууч байна уу эсвэл одоо зовж яваа хин нэгэн туслая гэхэд өөрийн зүгээс сахилаг баттай, ёс журамтай, ёс суртахуунтай байх хэрэгтэй шүү дээ. Одоо тийм байдаг бол хамаг амтнд туслая гэвэл түүнд өөрийн зүгээс
цаадгүй муугар хэлж болно. Өөрийн тусын хариуд өөр хүн харахтул ээж хаваас гэмээр халаглахаар ийм хариуг үйлдэлийг үзүүлж болно. Тэр бүгдэд төвчөртэй байж чадвал та өмнө хийсэн болон тухайн үед хийж байгаа буйна муу сэтгэл тэр тусмаа уурын одоо сэтгэл дарчихгүй байх ийм учиртай. За ингээд уурыг төвчхэд олон талаас нь найлдаж байгааг энэ хэсэгт бол уурын уг шалтгаан уур юунаас бий болоод түүнийг та мэдэж уурлаас өмнө мэдэж ямар үед би уурлаад байна, яах лэр би уурлчаад байна, уурлж явах үед би ямар арга хэмжээ авах хэрэгтэй гэдгийг 50 байх үедээ та мэдэж өөртөө дадуулж байвал би ингэстэй шүү, би ингэх гээд үүдэг энэ буруу шүү, ийм учраас би ингэн шүү гэж ингэ дадуулж байх юм бол та уурлж явах үед муу сэтгэл тэр тусмаа ууртай тэмцэхэд илүү үр дүнтэй. За уурын өв шалтгаантай тэмцэхэд уурын өв шалтгааныг хүн таньж мэдэж түүний одоо эрхэнд автахгүй байхын тулд энд хоёр талаас нь ингэ зодолж ялцсан байна. Нэг нь бол шууд надад хин нэгэн хорл хүргэж ивэл тэр би магадгүй өөрөө сэтгэлээ зүвж олоод чадахгүй бол уурлах шалтгаан болчихно. Хэрвээ сэтгэлээ зүвж олоод чадвал тэр хүний шууд надад үзүүлж байгаа энэ хор хөнөөл нэг талаас хор хөнөөл одоо өвн хүсгээр юм биш. Гэвч нөгөө талаас тэр тустай болгож хувиргаж чадвал өөр тухаарл өөрөө хүн сэтгэл улам энэрийг өгүүлсэнгүй болох бүр цаашлах юм бол асар их буян хураах ийм уг шалтгаан болж болдог. Өмнөх тайлбарда би тавхан номдрахсан нэг дамжуулж хэлжсэн та санаж байгаа. Хүний надад хандаж гаргаж байгаа буруу үйлдэл тэр хүний үг үйлдэл юу вэ? Энэ маань хувь хүн миний уурлах шалтгаан болох уу? Миний амьтныг инэр нь өгөх би өөрөө төвчрийг бий болох шалтгаан болох уу гэдэг тухайн үед яаж хүлээж авах бас болоод байна гэж ингэж одоо өмнө альцсан байсан шүү дээ. За шууд хүн надад хор хөрөвөл би тэрийг нөхцөл байдлыг ажиллаад тэнд уралж болохгүй. Шууд биш юм аа гэхэд өөр юмар дамжуулж надад хор ирж хөргөж ивэл түүнд ч гэсэн уралж болохгүй. Жишээлх юм бол ингэсэн байна. Хүн намайг модор цохлоо. Шууд намайг модор цохлоо гэж бодоход шууд надад хор хүргээд байна. Энэ намайг элдвэр дормжлоод байна, хилээд байна, зодоод байна, элдвэн янз бүрийн хорлох үйлдэл хүргэж ийн гэвэл хүн мод аваад намайг цохих юм бол та модон дуурлах юм уу? Шууд надад хор хүргээд байна гэж цаа түнд уурлах гэвэл түүнтэй яг адилхан нь модон тус. Мод шууд ирээд миний бие өвдөх, хорсох ийм одоо зовлон бий болгоод байгаа юм биш үү? Тэгвэл модон дуурлах юм уу гэвэл эсвэл одоо хүн мисэр янз бүрийн хорл хүргэвэл мис мод тэдгэрт нь одоо уурлах юм уу? Тэнд бид уурлахгүй шүү дээ. Хүн мод аваа зөхөхөд модонд уурлахгүй байна да. Хүн модонд уурлахгүй. Ягаад модыг тэр барьж аваад намайг зөхсөн учраас цаад хөндөн би уур хүрээд байгаамаа гэж ингэж бодно гэвэл тэгвэл танд шууд уурыг хүргээд байгаа цаад хүнд битгий уурлаа. Тэр хүнээр ийм үйлдэл хийлгээд байгаа тэр хүний муу сэтгэлд нь харин уурлах хэрэгтэй гэж ингэж одоо альцсан байна. Саний жишээг яг бодит байдал дээр холбоод бодох юм бол одоо уйлдуулаа бодох юм бол нэрэл одоо тийм шүү дээ. Хин нэгэн бидэнд муухай үг хэлээ. Тэрнээс болоод сэтгэл тавгуутаад тэрнээс болоод хүн цохлон бүр дамжсаар угаад хуур хилэн болоод ингэж ирэх үед бол тэр хүн намайг муухай үгээр хэлсэн одоо юу гэдгийг маша чи нэг өөрөө тийм биш байтал намаа нэг муугаар хэлчихлээ гэж бодоход яг хэлчихсэн шиг нь өөрөө яг тийм болчихлоо гэж бодоод байгаа шүү дээ. Энэ хүний хэлсэн шиг би юм болохгүй гэж ингэж одоо нэг талаас бодох нь бол модор намайг цохиод авлаа гэхэд мод нь би ууралж болохгүй гэдэгтэй бас нэг талаасаа жишиж бодох ийм нөхцөл болох юм байна. Бид ер нь уур гэдгийг төвчгийн тулд одоо хүнээр ярих юм бол миленсийн бэлтгэгдэж байж бэлтгэл хийж байж ингэж байж одоо түнтэй тэмцэнэ. Ингэж одоо тэмцэхийн тулд биеийн бэлтгэл гэхээсээ илүү өөрө сэтгэлд учир шалтгаан
үндслүүдийг сайн бодож, ингэж олон дахин бодож сэтгэлдээ дадуулж, ингэж бяслах юм бол та түүнтэй яг тэмцэх зүй аргаа олж уу гэсэн үг ээ. За цааш нь хэрвээ хүн надад хор хүрүүлээ гэхэд хүнд нь буруу өгөхгүй, цаад хүнийг тийм болгоод байгаа муу сэтгэл буруу өгөх юм бэ. Тэгээд муу сэтгэл буруу өгнө гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр тэр хүнийг ийм үйлдэл хийгээд байгаа муу сэтгэл гэж муухай юм а гэж бодохоор би өөрөө яг тийм сэтгэл давтаж болохгүй штэ гэсэн ийм сэтгэл хүчтэй төрч чадна. Түүнээс гадна энэ хүн ийм сэтгэл давтаад ингэж одоо хэцүү буюу буруу үйлдэлийг наашаа үзүүлж байгаа нь зайлшгүй энэ хүнд өөрөө ирэх алгаа гэж цаад хүнийг өрөвт сэтгэл төрүүлэх юм бас том хүчин зүйл болдог, чухал хүчин зүйл болдог. Энэ нь бол өөртөө тустай. Ахаа тийм сэтгэл давтахгүй байхад цаад хүнийг энерж өрөвт сэтгэл төрөхөд бас нэг хүчин зүйл болж өгдөг. Ингиж бодох юм бол хамгийн нандаж ийм ач тустай шүү. Энийг та бодорой гэж. Хэрвээ надад бусдын хорл хөнөөл вэ нүү нэг зовлон хэцүү юм тулгарлаа гэвэл энэ хиний буруу вэ? Эний гол буруутан юу вэ гэдгийг та бодох хэрэгтэй. Хэрвээ бусад надад хор хөргөж ивэл тэнд гарцаагүй миний гэм буруу, миний урд хийсэн нэг үйл өөрөөс хамаарах хүчин зүйл байж байж л надад тийм ирлээ гэдэг энэ санааг альтж байна. Бивэр урд амьтанд ийм хорлыг хүргэсэн учраас эдгээр амьтан надад өнөөдөр ийм хорлыг хүргэлээ дээ гэж ингэж одоо бодох хэрэгтэй шүү. Ягаад үүл хийгээгүй үрийг амсахгүй гэж. Үүлийн үрийн ерөнхий ойлгоход дөрвөн гол ийм онол бид ойлгох хэрэгтэй ойлголт байдгийг нэг нь үл энэ шүү дээ. Хэрвээ би уг үрийг нь суулгаагүй юм бол, угийг нь эхлэгийг нь тавиагүй юм бол түүнээс надад тийм үр дагавар гарахгүй. Хэрвээ өнөөдөр надад сайн ч вэ, муу ч вэ нэг юм тохиолдол байгаа бол түүний уг түүний тодорхой хүчин зүйлийг би хийсэн гэсэн үг ээ. Уу би ерөөсөө тийм хийгээгүй гэхэлээ та энэ насанд хийцэн өөрөө санахгүй ч байж болно. Энэ насанд ерөөсөө хийгээгүй билээ гэхэд урд насанд хийсэн. Ийм бас үйл энэ насанд боловсрох байдгийм аа. Үүлийн үр гэдэг чинь түүний дөрөн хүч гэж бид номонд номын үгээр альцсан байдаг. Дөрөн хүч урд хийсэндээ гэмшиг тэргүүтэй. Тэгэхээр дөрөн хүчийг бүрдүүлэх буюу яаж намжчлал тухайн үйл намжлагдж түүнээс зовлон гарахаар гарахгүй болохоор тийм болдог вэ? Тэр давуу намжлаагүй зүгээр байлгаал байхад хичнээн төрөл өнгөрлөөч, хичнээн төрөл хүн дамжаа төрөлөө солиод явлаач тэр шамшигдахгүй байж байдаг. Үйл шамшигдахгүй гэдгийг санах хэрэгтэй. Энэ бол үүлийн үрийн үүднээс та тухайн асуудалд хандаарай. Энэ бол зовлонгийн үг шалтгаан нөхцөлийг зовлон уурлах ийм одоо шалтгаан руу авахгүй. Зовлон өөр тохиолж байгаа, бэрхшээл тохиолж байгаа. Харин эрэг тал руу хувирган аврах юм ийм одоо нүдийг нээж өгөн шүү гэж ингэж альдж байна л да. Бидний жаахан байхад тэгж настачууд ярьдаг байсан. Энэ аав ээж байгаа их зовоож байгаа нэ энэ ч одоо ихэл зовондоо гэж зарим хүмүүс хэлдэг байсан. Тэгээ сүүл том болоод нөгөө нэг энэ их зовондоо гэж настачууд яриад гэсэн хүн юм яаж амьдрэх юм бол гэж одоо өөрөө ирэхгүй л бодогдоод тухайн амьдралыг нь яаж үт юм бол гэж анзаарах ийм одоо тохиолдлууд их юм уу анзаардаг болсон. Тэгтэл нэрэл одоо аав ээж байгаа их зовоож үл хүндэтгэж юм л бол юуны төрөнд өөрийгөө зүвтгэж ууралдаг, уцаарладаг, зарим үед гар хүрдэг ийм тохиолдлууд одоо хин тохиож исэн тэр хүмүүс настачуудын буруу гэж зэмлэж исэн хүмүүс амьдрал дээр их сайхан амьдарч чадахгүй их олон байгаа. Ийм болохоор энэ нь бол хүн ер нь бусдад тэр тусмаа өөрийн аав ээж, гэр бүлтэй хүмүүс бол гэр бүл хань ижил тэдгэр хүмүүстэй одоо уурлах уралгаас гадна үзээ ятсан хорсон ийм одоо муу сэтгэл эзэмдээ өөрийн эзэмдүүлээ тэм сэтгэлийн үүднээс гар хүрэхч гэх юм уу ийм одоо буруу үйлдэлийг бий болгож байгаа нь бол ирээдүйд өөрөө л зовлох ийм үйлийг хурааж тэр нь эргээд дараа нь өөр хүн өрт нь хор үргэх ийм актер юм болно. Бодсод явдал орхон номон дээр гарсан байдаг шүү дээ.
нэг хүн аав нь далайчин байгаад тэгээ далай одоо олон хүнийг авч явж газарчилж ингээд тэр олон хүмүүс очтгоо арал дээр очио тэндээс эрдний чулуу гих мэт ийм одоо нандин ховор зүйлсийг хүмүүс маш авчраад ингээд хураа газар авчид хүнийгээ зарж амьдртаг ийм аав нь далайчин далайд хүмүүс авч явдаг ийм байдлаар амжиргаагаа залуулдаг байгаад ингээд далайд золгүй байдлаар аав нь эндэж ингээд ээж нь хүүдээ нууцсан байдаг гэж шууд тийм ээ. Аав нь хэрвээ далайчин байсан гэдгийг хүн мэдэх юм бол эндэх гээд дээр үед одоо удам зад дагнах юм уу их аав тийм ажил хийж өсөн бол хүүхэд нь тэр их хийнэ гэсэн одоо удам залгаж гэж хэлдэг байхаа монголоор удам залгаж ингээд одоо заламжлан цаашаа авч явдаг ёс хүчтэй байсан юм байна л да. Ингээд хүү хураа газар ээж нь нуусан хүн зөв 8 арилж эрхлээд ингээд нэлээ ашигтай ажилтдаг болоод ээжтэй нэг алтан зоос авчирч миний одоо ажил хөдөлмөр сайн байна 8 арилж сайн байна гэд түүнийхээ ашигаас хэд ээжтэй өгөхөд ээж нь их маш ээжтэй үнэн сэтгэлээс өргөсөн ээж нь ч их баярласан их буюу хорсон байдаг юм байна. Дараа нь алтан зоосоо нэгийг 2 болгоод сүүлдээ 4 болгоод 8 болгоод 16 болгоод 32 хүртэл алтан зоос авчирж ээжтэй өргөж баярлуулсан байдаг. Ингээд тэр залуугийн ажил нь улам сайн болоод байхын хэрээр өөртөө нэг чиглэлээр 8 арилж эрхэлдэг хүмүүс өөрсдийн чиглэлээс тэр залууг холдуулахын тулд чи яг ийм газар ийм ажил хийх хүн биш ээ. Чи бол далайд явж одоо өөрийн амжиргаагаа залуулах хэрэгтэй хөө ягаад тэр чиний аав чинь далайчин хүн байсан юм аа гэж хэлээд тэхүү тэрийг ээжээс яриад асуусан чи ээж нь тийм ээ миний хүүгээ аав далайчин хүн байсан далайд цолгүй байдлаар эндэтсэн юм байна маа ийм учраас чи хэрвээ тэрийг мэдвэл би далайчин болно гэдээ дахиад ингэв үе ингээд далайд явах юм бол ахаа тийм цолгүй юм болох үе тэгвэл бас харамсалтай байна гэдээ ингээд нуусан юм аа гэсэн чинь залуу уурлаад тэг би тэгвэл далайчин болно ерөөс энэ ажилла болно гэдээ тэг ээж нь гуйгаад болохгүй аргадаад болохгүй сүлд ойлаад болохгүй тэгэд явна гэхлээр нь хөлөөс нь ингээд зуурсан байдаг шүү тийм ээ зуураад хүүгээ явуулахгүй гэдгсэн чинь хөлөөрөө ээж хаа толгоороо жийж тирээд тэг ээж нь одоо хүчин мөхсдөж гараа хөлийг алдаад ингээхүү талад яваад тэг талад явж гоод төр амсгийг болоод нэг арал дээр очиод хүмүүс буугаад ингээд тэр юмээ сонирхоо явж байхад нөгөө залуу чинь гинт хүмүүсээс баримжаа алдаа төөрөөд тэг явж утл нэг сайхан орд харшиг юм харагдаа. Тэгээд тийшээ очмоо санагдаад цаашаа яваад хашаагаар нь ороод гэтэл хаалган хаагдаад гарч чадхаргүй болоод ингээд цаашаа явж утл хүмүүс эхлээд тэр чинь нэг алтан зоос үргэснийхөө яг одоо буйн боловсрч сайхан аз жаргалын метрч хоёр алтан зоос үргэснийхээ дараа яг түүнтэй адил аз жаргал сайхан юм улам илүү сайхан сайхан юм өртөн тохиогоод тэгж явсаар байгаа сүлд тэр орд хар шиг юмд очиод хаалган хагада цаашаа явж идэл хүмүүс ордуу тавьж байгааг хараад очиод юу болоод энэ хүмүүс ордуу тавиад байна вэ гэсэж толгойд нь ингээм юм шаагдцсан тэгэл одоо толгойн өвдөд ордуу тавиад тэг яасан бэ гэсэн чинь энэ бас би ээжийнхээ толгороо өшгөлцсөн юм а түнээс болоод ингээ толгой өвдөх зовлон тэр боловсроод ингэж одоо зовж байна гэж хэлсэн байдаг. Тэгээ тэрийг сонсоод нэрээ би чи ээж рүү толгороо хөлөж ийгээ өшгөлцсөн штэ гэж бодтол толгойд нь юм шигдэж ирээд ингээл одоо толгой өвдөн гэдэг энэ зовлон өөрөө эдэлж. Тэгээ эдэлж явах үед би юу гэж ээжийнхээ толгороо тэгэж өшгөлвө гэж харамсаад ер нь би нэгэн талын буруу юм хийчихсэн. Ийм зовлон амсч байгаа учраас энэ толгойн өвчин миний эдэлж байгаа энэ толгойн өвчин одоо эдэлж байгаа ирээдүйд эдэлж мэтэр байгаа амтэн бүгдийн толгойн өвчин миний өвчнөр өнгөрөөсэй тэр бүгдийн өвчнээ би үүгээрээ эдлээд өнгөрөө гэж ингэж одоо амтэн бүгдийн толгойн өвчин арилгая гэж бодоод бодох дээрөө тэр одоо толгой шигцэн байсан юм унж ингээд тэр толгой өвдөх зовлонгоос гэтэлсэн гэж бодсод уу явдал урахын номонд гардаг шүү дээ. Энэ нь бол хүн ямар үйл хийж байна түүнтэй адилхан үр дагавар үйл боловсртоо гэдгийг нэг жишээ. Энэ нь бол өөртөө зовлон хүн хорлох хэцүү юм тохиолдох үед та битгий цохол дараа. Тэр би өөрөө урд хүнд ийм л юм хийж исэн учраас
Төний үрд өнөөдөр энэ хүн надад ийм хийж байна гэж ингэж бодох хэрэгтэй гэж. За цааш нь хэрвээ танд зовлон хэцүү юм тохиолдож байгаа бол зовлонгийн уг танд зовлон бий болгож байгаа одоо мэс вэ нү эсвэл мод шийдэм юу вэ тэр таны зовлон мэдэрч байгаа би хоёулаа тэр зовлонгийн нэг хүч бий болох хүчин зүйл болсон гэж ингэж тайлбарлаж байна. Хэрвээ цаад хүн өөр чинь хорл хөрөж байгаа мэс өөрийн би хоёулаа таны зовлонгийн уг болно. Яагаад вэ гэхээр тухайн одоо цаад хэн бэ тэр бодгал цаад хүн тэргүүтэй бодгал нь хэрвээ мессиг танд одоо дүүрэх байна уу эсвэл одоо танд мессээр хорл хөрөж байгаа та биеэр тэр зовлон өөрөө мэдэрч байгаа хоёулаа таны өөрийн зовлон бий болгосон. Ийм нэг нь бол мэс. Таны бий байхгүй байсан бол тэр мэс байна уу? Эсвэл мод цохор байна уу? Тэр үнгээ та өөрөө зовлон мэдрэхгүй байсан. Тэгэхээр энэ зовлон мэдрэхэд нэг хүчин зүйл таны бий тодорхой хүчин зүйл нь болсон байна гэж айлдж байна. Таны бий байгаагүй бол тэр хүн модор юу цохох юм? Тэгвэл та яаж модор цохолж байгаа зовлон тэр одоо тагу байдлыг өөрөө мэдрэх юм бэ? Ингээ бодхолоор таны бий тань зовлон бий болгож байгаа тэр мэс тэргуутан хоёулаа байж үз таны тэр зовлон бий болсон байна. Тэгвэл та энэ надад ингээд зовлон бий болгож байгаа учраас би уурлахын зүг гэж бодож ивэл таны бий ч гэсэн тань зовлон бий болгож чана. Та биендээ одоо уурлах юм уу? Гүй шүү дээ. Тэгэхээр зовлон бий болгож байна гэл уурлах гэдэг нь бид уурлахын зөксгүй уурлахгүй гэдэг олон юм чинь бас зовлон бий болгоод байна шүү гэж та өөрөө ингэж хүлээж авч бодоорой. Энэ нь бол зовлонгийн уг та өөрт нэг зовлон бий болоод ирэх үе түүнийг уурын шалтгаанд явуулахгүй байх ийм үндслүүдийн нэг болно шүү гэж айлтж байна. За зовлон бий болоход хүчин зүйл болж байгаа энэ биеэ бид инхрийлээд энэ биеэл сайн байлгах гэж боддог. Биеэ сайн байлгах гэж бодох зүйл дээ. Гэхдээ бид бодит байдлаас хэтрүүлж ингэж одоо хүсэл гэдэг юм уу түндэ автаад ирэхлээр тэр шунал болж хувирдэг. Тэгвэл биендээ одоо хит сайхан байлгий гоё юм өмс цун гэж бодит байдлаас хэтэрсэн шунал мухагийн сэтгэлээр өөрийн бэлэг оюуны мэлмээ сохорсон байгаа би. За энэ бүгд бол хэрвээ хин надад зовлон би хорл би болгоо түүнээс би ууралж ин гэвэл тэр зовлон би болгож өгөх чинь зүйл дээр энэ мунхаг гэдэг чинь хүн нүдний юм харахгүй болчвол юм бүдэрч унах янз бүрийн одоо таагүй юм болж мэднэ түн шиг юмыг мөн чанарыг эргцүүлж одог билүү оюун маань энэ мунхагийн сэтгэл гэдэг намайг эзэмдэх үед тэр маань юм харж чадахгүй сохорж байгаа байдал юмыг мөн чанарыг зөвөр нь харж чадахгүй юм болдгоо ийм болцсон байгаа энэ намайг эзэмдэж байгаа ийм үед энэ би одоо дийлдээд ингэж байгаа хүн би өөрөө одоо өөртөө уурлах хэрэгтэй болох юм уу? Тэгэхээр эн чинь хэний гэм юм бэ? Ийм уурын сэтгэл үний гэмээр мунхагийн одоо харах уу гэж энийг гэмээр би ийм байдалтай одоо болж их юм уу? Энэ сэтгэл давцснаас болоод ийм алдаа гарсан. Ингэж байна шүү дээ. Тэгэхээр энэ бүгд хүчин зүйл цаана аль нэг зовлон бий болгоод байгаа хүчин зүйл тэр бүгдэд уурлна гэд болохгүй байна. Тэгвэл энэ гол хүчин зүйл нь юунаас болоод вэ? Тэрийг цугладаж өөр зовлонтой байдлаар хүлээж авалж байгаа бол мунхагаас эхэлж байна. Энэ мунхаг гэдэг энэ мунхагийн сэтгэл гэж энэ нисоонисийн дайсан гэдэг бол та бидэнд энэ одоо болж байгаа юмуудыг дандаа буруу эсрэг тал руу ингэж одоо өөрт зовлон болгож авах юм гол хүчин зүйл. Тэр мухаг гэж сэтгэл бидний бэлгийн оюуныг сохлохоор ингээд дуур гэдэг юм чинь бидийг амархан эзэмдэхэд бэлэн болж байгаа юм аа. Ийм учраас энэ муу сэтгэл эдгэрийг бид сайн таньж энэ сэтгэлд аль болохоор эзэмдүүлэхгүй автуулахгүй байхыг хичээх хэрэгтэй. За тэгвэл ер нь одоо нялхас эгэл төрөлхийтэн гэдэг хэн бэ? Зовлон хүсдэг вэ? Зовлон хүсдэг. Жишээлх юм бол
амтны ам таслан гэдгийг буруу гэж хүн бодохгүй, тэрийг би одоо төвчэй гэж хичээхгүй байснаас болоод өөртөө зовлон бий болгох гэж шүү дээ. Энэ насан амтны ам таслах гэх мэт ийм одоо зовлонгийн үг шунаж одоо ан гөрөө хийх юм уу? Эсвэл одоо ямар нэгэн байдлаар амтны ам таслахад зөв гэж бодож тэрэндээ одоо дурлж ингэж одоо хийж байгаа нь бол түүний одоо үр даварт зовлон өөрт бий болно. Энэ насанд биш юм аа гэхэд дараа төрөлд урд насны хийсэн зовлон өнөөдөр надад бий болж байна. Энэ бид хүсэхгүй байгаач энэ зовлонгийн уг гэдгийг бид жишээлх юм бол амтны ам тасах тэргуут ийм үйлдэлэр ингэж буруу юм хийснээс болоод хүсэхгүй байгаа юм чи ингэж ирж байна. Ийм учраас энэ муу сэтгэл гэдэг энэ одоо зовлон гэдэг маань уг шалтгаан үйл гэж юм байгаад ингэж ирж байна гэж үүлийн үр талаас нь бодох хэрэгтэй. Ахаа жишээ авч байна. Номонд жишээлх юм бол тамийн зовлон гэж ирж байна. Тамийн одоо амтны зов там төрөө зовлон эдлэхэд тэрийг одоо зовлонгийн эдлүүлж яадаг тамийн сахиус. За одоо элдэт ой гэх мэт ийм одоо тамийн амтны зовх ой мод нь хүртэл юрдийн бидний шиг биш. Амтны зовхоор дээшээ авирмаар санагддаг. Авирахаар 90 доошоо хараад ингэж одоо сүлбүгдэн дээшээ гарч буухаар ахаа дээшээ эргэждэг гэх мэт ийм байгаа эдгээр бүгд хэн энийг бий болгоод байгаа юм бэ? Энэ бол урдын үүлээр ингэж одоо зовх гадна талын бидний зовох хүчин зүйл чинь бидний үүлээр бий болж ингэж байдаг. Тэгвэл тэнд одоо уурална гэдэг чинь зөксгүй байгаа үсттэй. Ийм учраас бид уурын уг шалтгааны төвчгийн тулд уур юунаас бий болж байгаа гэдэг. Над зовлон тохох үед миний ойр дотны хүн зовох үед би одоо уурлаж байна гэж одоо ингэж нэг нөхцөл байгаа хүчин зүйл болж байгаа. Тэгвэл над зовлон тохох үед тэн битгий уурл сэтгэлээ битгий тагуутул яаж зовлон гэдэг чинь юунаас бий болж байна гэдэг. Зовлон өөрийнх нь уг шалтгааныг цаашаа та бодож энэ үүлийн үр миний буруугаас авч болж юм байна гэж ингэж бодож чадвал зовлонгийн уг шалтгааныг бодит байдлаар нь харж тэгвэл зовлон гэж яаж бий болж байгааг бодит тэрэнд хүн туйширсан байдлаар биш бодитоор харж түүний бодитоор харснаар нэг талаас тайван байх нөгөө талаас одоо би яах вэ гэдэг гарц гаргалгаага яг зөв гарц гаргалгаага олж чадна. Энэ бүгд бол зовлонгийн уугийг арилгах нэг хүчин зүйл болно гэж айлцсан байна. Асуулт байгаа юм болов уу? Сэтгэлийн амгалантай байдлыг уур шунлаас гадна санаа зовлт болон айцтай байдал их халдагдуулах юм. Хэрхэн санаа зовхгүй байх вэ? Бас зөрөгтэй байх вэ? Үний бурхны номонд юу гэж сургадаг вэ? Сэтгэлийн амгалантай байдлыг уур шунлаас гадна санаа зовлт эсвэл айц гэх байдал их халдагдуулдаг үнэ. Өнөөдөр бид уур гэдгийг хэрхэн тавьчих вэ гэдгийг ярьж өгнөд. Таны асууж байгаа яах аргагүй юм уу? Уур шунал ганцхан энэ л хүний сэтгэлийн амар амгалан алдагдуулдаг юм бишээ гэдэг нь та зүгээр харсан байна. Тэгвэл энэ бүгдийг багцлаад та энэ асуулт тавих юм ингэж бичсэн байна. Энд дэр би бас хэдэн санааг зарим сонирхч байгаа хүнд эсвэл мэдээгүй сонсоогүй хүн байвал бас хэлий гэж бодлоо. Ер нь хүний сэтгэлийг алдагдуулдаг юм эсөөс муу сэтгэл. Муу сэтгэл төрөх даруйдаал хүний сэтгэлийн тэр амар амгалантай байгаа байдлыг бодит байдлыг харж чадах тэр тунгалаг байдлыг нь алдагдуулж байдаг. Өмнө бид нар тавчхан ярьж байсан та бүхэн санаж байгаа болов уу? Бодис хадуу хүн дээд түвшинд бодис хадуу болоод дээд төлөвний зам мөрийн дээд одоо үе шаттай эрдэм төрүүлдэг бол дээд үе шатны эрдэмүүдийг тодорхой төвшин зарим нь төрүүлсэн байгаа. Тим дээдсд хаяа муу сэтгэл өөрийг нь өөрт нь төрөх юм уу байдаг. Тэр үед тухайн бодис хадуугийн бодис сэтгэл нь орхон бодис сэтгэл бол чадахгүй байна. Тэр үед ерөөхөн бодис сэтгэл юм байна гэж
ингэж хүртэл альцсан байдаг. За алдагдуулаад байна гэдэг нь үнэ санаа зовлт айц. Хэрхэн санаа зовхгүй байх вэ? Ерөн төвчдөө та сэтгэлийн амар амгаланга яавал алдагдуулахгүй байх вэ гэсэн ийм асуулт гэж би ойлгож байна. Түүнээс гадна айцтай байвал алдагдуулаад байна яа зөрөгтэй байх вэ гэж асууж байгаа юм байна. За ерөн яавал санаа зовхгүй байх вэ? Яв санаа зовхгүй байх уу гэдэгт та юмд ингээд шаналал байгаа гэдэг нь сэтгэлийг ингээд зөнд нь орчихлоор одоо өөрт нь гадны хүчин зүйл урдын нэг авиасар ч юм уу эсвэл олон дахин бодцсны үрээр таныг санаа зовхор бодол эзэмдээ л ахуй та санаа зовж байна. Санаа зовж эхлэх үед нэрээ тийм шүүдээ яана гэл тийш живжгүй маягтээ сэтгэлийг зөнд нь хайчих юм бол улмал цаашаа гүн санаа зовнил ирнэ. Ийм учраас та сэтгэлийн яг санаа зовин жихэлж байгаа буюу сэтгэлийн амар амгалан алдагдж эхлэх үед алдагдах гэж байгаа тэр үеэс л та өөрийгөө таньж чаддаг болох хэрэгтэй эхлээд. Түүний тулд өмнө нь би хариултанда хэлжсэн да сэтгэлийг ажиглаж угаарэ. Сэтгэлийг ажиллаад ямар бодол надад төрөхөөр миний амар амгалан алдагдаад байна гэдгийг л та таних хэрэгтэй. Ахад би хэлэхэд та сэтгэлээ нэгт ажиглаарэ. Өөрт биэнд сэтгэл зүрхэд ямар ч ачаал байхгүйгээр ажиглаарэ. Ажиглаад онгод надад нэг ийм бодол төрөх үед л миний сэтгэлийн амар амгалан яг алдагдаад байгаа юм байна. Надад нэг ийм бодол төрөх үед би санаа зовоод байгаа юм байна. Ийм бодол төрөх үед намайг айц гэж юм одоо эзэмдэд байгаа юм байна гэдэг. Юунаас санаа зовоод яахлаэр амар амгалан алдагдаад байгаа айц нам айц давтаад байна гэдгээ та таньж авах. Тэрийг таньж авах юм бол тэрийг бодохоор амар амгалан алдагдаад санаа зовоод байгаа айц давтаад байгаа тэрний та эсэргийг бодох хэрэгтэй байна. Уг нь эсэргийг бодож байна гэдгийг би эсэргийн бодлоо гэж бодсон чинь өөрөө эсрэг нь гэж санаж байч эсрэгийг бодож чадахгүй бол үр дүн өгөхгүй л дээ. Өгөхгүй. Тийм учраас та тодорхой төвшөнд эний судлал өгөн тустай судлал хүн хүний зовлон өөр юм хүн хүний асуудлууд их баг дээрэс нь өргөн цар хүрээтэй эсвэл одоо цар хүрээ нараа хумигдмал гэх байдлаар арай харьцангуй өөр байна л да ийм өөр байгаа учраас одоо хүн өөрөө түүнийг мэдэрч зохицуулна гэдэг бас тодорхой хэмжээний уур чадвар суралцах судлах хэрэгтэй ийм болж байна. За би энэ таны асуултыг хураангуйлаад санаа зовнил айцыг хэрхэн одоо санаа зовхгүй байх вэ? Та сэтгэлийг сайн хянаад ямар бодол төрөхөөр би санаа зовоод байна бодлоо тодорхой бол. Тэр тодорхой болвол тэр 50 байх үед ийм бодол би автаад байгаа эн чинь болохгүй. Нэг жишээ авъя. Одоо ээж 5 хүүхдээ ээж байя гэж бод. Тэгэхээр 5 хүүхдийн 3 нь амьдралд гайгүй яваад 2 нь нэг жаахан тийм байлаа гэвэл ээж ерөөсөө тэр 2 хүүхдөр бол гол анхаарал нь явчихдаг. Ерөөс энэ 2 л муу яваад ивэл би зовно. 3 хүүхдтэй одоо хэлэх юм шүү дээ. Ээж нь сайн уу яамаар байна? Энэ 2-ыг л та нар сайхан болгож. Гээд зовоод байхад тэр ээжийн сэтгэл одоо санаа зовж байгаа. Санаа зовхгүй байхад гол цаад болж байгаа юм. Тэр 2 хүүхэд зовоод байна. Тэр 2 зовхгүй байвал гэдэг бодол бодит өөрийн нөхцөл байдлаас хэтэрсэн. Хэтрүүлээд бодоод байгаа тэр бодол ээжийг одоо санаа зовоод байна. Тэгвэл тэр ээж түүнийг арилгахын тулд би ингэж бодлоо гэд юм өөрчлөгдөхгүй байна. Энэ 2 хүүхэд өөрсдийн урдын хураасан үйл гэж юм байна. Энэ нас урд насанд байж болно. Энэ насанда магадгүй хэрхлүүлсэн юм. Магадгүй их одоо яад гээ. Араа буруу хүмүүжүүлсэн юм байна. Тэр буруу хүмүүжнэ гэдэг чинь буруу бодол нь хүчтэй болсон. Буруу дадал нь их зуршил нь нэлээд лав болчихлоор тэр буруу хүмүүжэл нь буруу. Түнээс болоод өөрөө өөрийгөө авч явж чадахгүй юм шиг. Тэгэхээр энэ хүний ийм сэтгэл байгаа зөвхөн боломжгүй. Тэгэхээр би ганц ингэж бодлоо гэдэг өмнө гарсан. Үүнийг засч болохгүй юм бол би санаагаа зовоод яах засч болохгүй юм байна. Хэрвээ засч болохоор юм бол би санаага зовоод явах тийм болох юм байна гэж санаага битгий тавгуутулж ялц. Эдгээр гихмэт үндслүүд учир шалтгааныг бодоод
Энэ хүн өөрөө хичихгүй бол арахгүй байна. Энэ хүн өөрийн үүл гэж юм байгаа. Тэр нь боловсрахад бурхан ч одоо миний өмнө бодитэр залраад мотраа сонгосон ч амтны зовлон мотраар арилахгүй гэж бурхан бош альцсан шүүд. Үгүй юм байна гэж та бодит байдлыг олон талаас нь яг бодитоор харж чадвал 50 бол. Тэгвэл ингэчүүл гэж бодоод өөрийг зовоод байгаа бодол энэ боломжгүй байна гэдэг ийм бодлоор яг эсрэг нь бодно гэдэг тэр ихгүй. Ингэчүүл угаа сайн сайндаа гэж бодоод шаналж байгааг үгүй ингээд боломжгүй байна гэдэг бодол чийг эсрэг нь болж байгаа. Тэгэхээр яг эсрэг нь оноо гэдэг жишээ нь ийм иймэрхүү байдаг. За цаашаа бас яа зөрөгтэй байх вэ? Хүн бодит байдлыг зөвөр нь харж бусдын төлөө хэдий ч нэ бодож чадна та зөрөгтэй байж чадна. Хүн өөрийгөө их бодоод ирэхээр л хүн аимхай болдог. Хүн өөрийгөө их бодоод өөртөө ч хилээд ирэхлээр зөрөг хүч гарахгүй болчтой. Нэг нь бодит байдлыг нэг хэцүү юм тулгарлаа гэхэд тэр хэцүү юмыг улам хэтрүүлж одоо. Нэг хүн туслая гэхэд тэрийг туслан ихээр ийм гээд буруу тал руу хэтрүүлж одоод ирэхлээр зөрөг ирдэг. Ийм учраас товчгондоо та яа зөрөгтэй болох вэ? Тухайн айдас юм шиг юм болоод байгаа энийг юунаас болоод байна? Энэ мань өөрөө мөн чанар нь юу вэ? Уг шалтгаан нь юу вэ? Энээс гарах гарцсан юу вэ гэдэг та бодит үнэн бодит байдлаас нь харж чадаж энийг би яаж даван туулах вэ? Өнөөдөр нэг ээж хүн бэ? Эсвэл одоо нэг залуу хүн бэ? Амьдрал зохиогоо хүн бэ лээ гэхэд би энийг өөрийн үр хүүхэд тань ижил аав ээж эдгээр хүмүүсийнхээ сайн санаат тул би энийг даван туулах хэрэгтэй. Би хэрвээ өнөөдөр ингэх юм бол энэ хүмүүс яах вэ? Сэтгэл нь яах вэ? Би тэгж болохгүй шүү гэж ингэж одоо цаад хүмүүсийн төлөө бодохоор зориг ирнэ. За бурхны номонд юу сургадаг вэ гэдэг нь энэ талаас нь би тайлбарлая гэж бодлоо. Өөр юм байна. Бурхан болсон хүн байн зүйлүүдэд байгаа нь ямар очир тавэ? Энэ юм уу те? Би тэг хүн хүн ара өөр байдлаар тохоо өдр болох байдаг байх л та. Заримдаа бол буян нэгч юмаа гэж бид жаахан багт настай өвөө эмээ нар мөн тэгж бидний буян сайн хийх загтдаг байсан. Ямар байдлаар зүйдлэгж юм гэдэг нь бас ялгаатай юм байна. Магадгүй тийм ээ. Би нийгмийн сайн сайхны төлөө эсвэл гэр бүлтэй ч юм уу өөрийн бодолтой гаргаж үг үйлдэлтэй буруу байсныгаа засаад дэвшил гаргахад их тийм баярлсан тэрийг сайшаасан байдлаар ирж ивэл бас ара өөр. Эсвэл одоо би хэцүү байна, зовж байна гэж ийм байдлаар одоо зүудлэгдвэл зарим тохиолдолд дараа төрөлд оч чон хэцүү явсан болов гэж ийм тохио байж болно гэж ингэж байдаг. За энэ бол адилгүй байна. Хамгийн одоо зөв зүйл бол нэг талаас буян нэгч байна. Би буян хийя гэж. Буян хийнэ гэдэг нь та өөрөө буйны сэтгэлийг төрүүлж үгэн дээрээ буйны үг, үйлдэл дээрээ буйны үйлдэлийг сангичаа. Цаг зав нь болоод нөхцөлн бүрдчихвэл хийд оо сүм дуганд очиж бурхан шүтэндээ сайн залбирч даатгах. Энэ бас зүгээр хол залбирах, яг өмнө очиж залбирах хоёр өөр. Тэр орчинд нь очиход бурхан шүтэн байн хурал урсны хүчээр энерги нь их өөр болчихд юм тэр орчин. Ийм учраас ингэж буйн хийгээсэй. Хэрвээ одоо их таагүй юм зүудл бол хамгийн зөв юм одоо юуч байлаа гэсэн таагүй юм зүудл бол за энэ миний зүудээр ингээд өнгөрөх болтхой зүудээр өнгөрлөө гэж бодох. Хэрвээ сайхан юм зүудл бол за энэ урт удаан олон хүн тустай болж энэ ингээд эрэг үрдүн болж одоо олон хүнд эрэг үрдөнгөө өгөөсэй гэж ингээд одоо бодох. Энэ бол сайн түүнээс биш таагүй зүудлээ гэл тэрнээсээ шаналх. Эсвэл сайхан зүй зүйдлийг хөөрж омогших энэ хоёулаа буруу гэж ингэж одоо бас номон дээр альцсан байдаг. За өнөөдөр бидний цаг ингээд өндөрлсөн байна. Хураасан буйна та бүхэн сайн зориулах хэрэгтэй. Зориулна гэдэг нь юунд яаж гэдгийг хэрвээ мэдэхгүй юм бивэл өмнө миний чадлаараа тайлбарсан тайлбартаа тэрийг бас олж сонсоорой.
Jambal bhavye che dara chenpa tang kundu sambo deyan devshen de de tang gunje je son taglaj kewa de tang tangje raudong tuisan shewe jalwa tangje je ngowa kandla chokdo ngawa takshen gewe zawa de guanjan sambo je chan raudong ngawaraj Tāgī jīnī sāvī kēvā tī tāndān rōvā kūnlā kāmpiān Chēvārā jīcān lōsān tāvāy Tēnbī nīmbō rīndōn sālchē shō Tāsō nāmjī chūtān tūmbī chēn Chētārā sāmbā yīchēn rōvā Nātōn gīsō bārtō chūbīc Nevara shevara jinje lavdu son. Zaten bu konu sayı kamrarı bu yüzden daha mı besliyor?